Амтлаг болохоор яг 95 онд ер нь яг шүний галтрыг гээд амтлаг бол байгуулагдсан. Тэр нь болохоор манай одгоо битэр байрны найзууд манай төөгө буйны хоёр болохоор бас нэг үеийн хоёр хооронд бас гитар тавдаг. Тэгээ хоёр талд хоёр тустай. Гэтэл хамгийн гоё нь төөгө буйны хоёр болохоор хоёулаа гитар тавдаг. Одгоо болохоор бүмөр би бас бас нутдаг байсан аюу сонио. Тэгээ тохиолдор манай найз бид дөрвийн хооронд нь яг хоёр талд таньдаг болж таарад. Тэгээ хоорон бидрийг уулзсан байхгүй. Тэгэнгүүт л гитарууд гитарууд билэн, бүмөрчин бүмөрн, бас дарчин бас дарн билэн. Тэгээд аюу сонио тохиолдор. Тэгээ манай нэг одоо шалэрийн дуучин шүү дээ манай нөгөө буйнач. Бид нартай хамт тоглож байгаа 2002 онд өөр тусдаа уран бүтээл хийгээд гарсан. Тэр хүртэл ерөнхийдөө яг бид дөрөв явж байгаад тэрнээс хойш бол манай зандаа цэцээ хоёр ингээд одоогийн хэрэг тэр шинэ хатар болсон. Цомогч 2004 онд гэтээ бид нар нөгөө юу хамлион дээр төвлөлтлийн бэртээ энэ манай нөгөө тэгэрч их төрийн ах нь үди хамлиг одоо хууч нар шүү дээ. Тэр нь маш том бэлтгэлийн үр өрөөр гаргаж байгаа. Та нар чад утаа хөгжмөө хий. Тэгээ орон нь бидний шинжлэх ухааны үйл ажиллагаа ч юм ямар нэг байдлаар тоглож байгаагаар гээд. Тэгэл бид чинь тэр үед ямар ч мөнгө төрөггүй, баар нь тоглолтдог, орлоггүй. Тэгтээ хөгжим тоглох амар сонирхолтой. Тэгэл төөгөө бид төр ихэд чи өөр хаус 15-аас алхаж очиод буцаал алхаад байдаг. Зандаа болохоор хаанаас үжилээ. Бөхөөргийн тэгээс цэцээ болохоор тэр ялтынхаа нэгээс бүгд барал алхах нь алхаал. Тэгсээр нэл өдөрөд ямарс нэг 3-4 цагийн бэлтгэлтэй нэг яс хийчихэл тэндээ нэг дууныхаа бүх санаагаа гаргачихвал. Тэгээ ерөнхийдөө студийн бичлэгийн дооноос бид юм мөрөөжсэн. Гэхдээ ер нь бол яаж хэрэгжүүлэх юм мэддэггүй лээс. Тэгээд 2003 онд их бид зөөлөн тэгээд хайр шимсэн Улаанбаатар гээд киноны саундтрекийг ер нь бол хийсэн байсан байхгүй. Тэгээд тэрийг анхныхаа бичлэгийг бол хурд хамтлагийн бичлэгийн студид бичижсэн. Тэр үед амар баярлал анхныхаа дуу анхны бичлэг гээд 4 онд чинь бид нэр хинтээ сонирстуудсан. Тэр үед бол татар хамтлагч яг нөгөө гэрээцсэн 6 сагсч болсон. Тий анхны бас нэг зүйл. Бид нар чинь бас бидний бас ахгүй бичлэг хийх үе яхаг бол бас эхлэх бодож ирсэн мэлээ. Тэр ерөнхийдөө төлөвлөл чука хүртэл бид нар дээр ирээл бидний нууд бас сонсч байсан. Ерөнхийдөө их зөвлөсөн юм шиг үлээ. Тэгээд аюу хацтан тэ бид нар дээр ирээл бидний студийн анхны самбар гарсан л та. Одоо нэг тухайн цаг үед нэлээ хүлээлүүлж төгч очсон Монголын тийм хөгжим эсвэл та. Тэгээ ямар ч сан анх сонсоод гайхчлаасан юм гоё дуу бас монголчууд хийцэн байна гэд. Яг зөвлөнг сонсоод тэр үед тэр бичлэг дуу амар гоё санагдчихсэн. Тэгээл тэрнээс хойш яг цинхэн шуу цомгийг гараад юу гэсэн цомгийн хитэн удаа ингээл тавиад сонсчдаг лээс. Юу гэсэн өйдөхгүй айгүй гоё. Энэ бол цэг шуу гэдэг цомог бол яг зөв миний амьдралыг яг өөрчилсөн байна. Амьдралаа шал болсон баг. Зарим дууч хэдэн сар цохогдох гэж тийм хэдэн сар бол хамгийн урд нь цохогдсон зөвлөн шүү дээ. Яг бараг 10 минут хүрэхгүй байх тийм. Яг бэлтгэлээ зүгээр бүгд тойр суужаал яг үгээс бус нь бол яг аа тийм найруулга дууны аяд бүгд цохогдсон. 10 минутын дараа бид нар тэ хайцсан гэж зөвлөн цохогд лагер явсан шүү дээ. Тэмдэглэж байгаа өвөл анхныхаа дуугаа гэж өстэй амар баярлал. Лагер дээр очивол гадаа суувал цас орсон. Ганц үгүй утсан тийм дээ их гоё юм кафе бол. Тэг 2000 оноос өмнө хэр чин цагаан цасар тий. Цахлаа, хайсан шоколад эднэр бол цогцсон мэс тий. Тэгээд яг 2003 онд болохоор харангийн зүудэн дээр би яртаг чин бид нар янзлцсан. Нөгөө чука нөгөө хийний лаг байх нөгөө төрсөн өдр дээр нь тоолж үзүүлжсэн. Тэгээд зөөлөн ер нь үлэггүй л бол бүр дээр үн дүрт. Тий, өө дээр үн. Гэтэ цэцээ зандаа хоёр чи скрим 98 онд байгуулагдсан санлагтайсан байхгүй. Тий. Тэгэхэд бол эдгээр нөгөө тоглолцсон. Тэр хэмжээгээрш тэр дуун бол хүмүүс аягүй хурцсан байсан. Тэгээ бид нар бол дахиад студийн бичлэг дурхтаа бас шинээр тоглоод одоогийн шүүний галтрыг бас хүсэлтэй. Юу нэхэд скример нэг хурсан. Натринер бас л ер нь хурсан гэсэн үг тий. Дараа дараагаар гарч ирж байгаа хамтлууд одоо дүүнэр таа гэх юм уу тий. Үлгэр жишээ болохоор тийм альбомуд бол байна л та гарсан. Тэгвэл одоо бол ер нь яг ота төрөн хэлжсэн тэр 2000 онтой харьцуулах нь бол Монголд бол айгүй гоё рок хөгжмөтэй болчлоо гэж би бодож байгаа.
тий эрдэнд бол мэдээж найтрины нөлөө айгүй их байна. Яг өмнө тэр цомыг байхгүй хатал тэгж бодоог өмөртлөө ингээд одоо юу хийм дээ. Бас ийм байж болох юм байна Монголд бас гэдэг ч юм уу нэг тийм бас харагдуулсан байж магадгүй лээ. Тэгээд олон ч хүмүүс бас гитар мотор тоолоход нөлөөлүүлсэн байх гэж бас бодож байна л да. Гарснаас ч илүү амттай. Харин би хайсан шиг л дотор нэгэ зургууд бол яг нэг Орсын еврей зураач байгаа шүү дээ. Марк Шагаал гэдэг. Тэр зургнуудаас нь ингээд яг хэвлүүлээд ч юм уу дизайны ажил хийлгээд яг Облошхны зураг бол яг тийм утгатай. Зүгээр бид нар ер нь зүгээр нэг хөгжимдэр хасаад нэр чинь нөгөө кино уран зураг ч юм уу усад нөгөө ямар нэг урлагийн төрөлд мэдээж их дуртай. Тэгээ хооронд ярьж чад Марк Шагаал ер нь л тээ гой санагддаг гэсэн. Сидинийх артал дээр өвчсөд байхгүй Марк Шагаалын зургуудын фрагментээс оруулсан гэдэг. Тэнгот гол бол ингээд үзэж юм чи юусоо хамтлынхаа зурм мур гэдэг гоо нэг хандлууч чинь гал нэг хавста мөрстө ингээд цогц босцсон одоо ингээд гитар гитартай зурм тийм зурм мур байхгүй басхгүй тэгэл айгуу бас нэг тийм орсын ингээд хүүхдээ үлгэрийн ном шиг санагдчихав шүү дээ чи нэг тийм талаг мистик санагдчихав. Манай лимонстуудын ахнар бидэрт айгуу сайн хэлэхтэй анхны яг нөө цомог гарч байхад бидний хар зургийг ингээд ирж сонсчихсан байхгүй бүр студиэрээ ирчээд студи одоо багыг аруулач хэлээ шарга ахч оож ах гэдэг ирчээд сонсчод бид нар гадаад хүмүүсийг студи хаалга гаргацсан ахна дотор ингээд бид юм сонсчихсан эхнээсээ гараа авчих тий бүгдээрээ юу ч хэлэхгүй 15 зургууд шүү дээ гараа авчихсан за таалагдсан юм байна мэслээ өрөөнд орол за юм аа гэж хэлсэн чинь бид нар бүр студи хаалгаа бүр цаашаа гарангуутаа аюул их баярлсан гэсэн дараа нь сонсоод бас л гой сонсчихсан ахна айгүй гоё сонгог болсон байна. Дүүнээ бас их гоё юм хийсэн байна гэхэл баярласан гэж байхгүй. Тэгээ бид нарт тэрэ баярласнаа харуулахгүйгээр тийм. Сэтгэлийн үзүүр үзүүлэхээр гараас дараа нь бид нарт таалагдаад тэгээд юм ах студийн шарга авч оч байх гэдэг юм. Үнэхээр дуу сонсчингуудаа ер нь энэ цагаан хөт асар дээр л клип хийвэл их гоё. Тийм бас юм гаргаж болох юм байна гэх. Тэгээ бидний бүр хамгийн бас анхны шах үйл клип чинь нэг цагаан хөт асар л да. Тэр цомгийн үзүүл санаа энэ төр бүгд над таалагдаж шүү. Тэгээд яг хамгийн түрүүнд тэгэл тэр цагаан бүт асартал клип хийлгэж бодсон бодолд толгойд орж ирсэн. Тэгэл дууны шүлгийн хувьд ч гэсэн бас илүү их гүн хандлага болсон тийм ээ. Мэдээж хэлбэр одоо альва зүйлийг илэрхийлэх нь тэр нь бол ерөөс цоо шин юм л байсан л да. Цомгийн нэр бидэрт ер нь бас л их чухал санагддаг юм л да. Одоо тэр нэг цэнхэр шоу гэдэг чинь өөрөө Нобелийн шагналтай нэг том зохиолчийн зүгээр тийм ном. Тэр нь болохоор зүгээр нэг хүүхдүүд одоо зүудэндээ нөгөө аз жаргалыг авчирдаг цэнхэр шувуу хайсараага сүулдэ тэрийг олдог. Гэхдээ цэнхэр шувууг олдгоо өөртөө тэр нөгөө аз жаргал гэдэг чинь бид нэр өөртөө юм байх гэж үнэг тийм их утгатай нэг зохиол. Тэгээд бидний өвчгсэн хөгжим тоглоод их уудцсан байсан. Энэ бол тэр цомог бол биднэрт үнэхээр яг тэр аз жаргалыг авчирдаг цэнхэр шувуу яг болж үлдсэн л дээр нь. Саяхан би бас нэг цэцэтэй дайралтаа тэгээд ярьсан багхгүй тэгээд энэ цомог гоё цомог юм гэхдээ тэгээд танаа дуунуудыг тоглож баг гитар сурч исэн энэ төр гэдгсэн чинь гайхаад хэлээ цэцэг тийм үү тэгээд энэ төр бол мэдээж бид нарт амар их нөлөөсөн цомог одоо юу хэм бас урам өгсөн ч юм тэгээд тийм инспайр болсон тийм тэр тооны үнд чинь 2000 ширхэг 2000 юм уу 2000 2000 хэмжээтэй солонгос хэвлэжсэн. Тэгээ тэр нь ч дороо дууссан баас. Тэгээ бид нар чи нэг 2000 хэд онд 5-6 хавцал юу хайф рекордс юу болсон нэг 10 жил яг гээд. Тэгээд яг тэр хугацаандх нөгөө жанр болгоноор бид нар нэг шагнал гаргаулсан. Одоо pop хэлтий борлуулалт одоо том шагналтай байсан. Одоо pop чиглэлийн дууны хамгийн их борлуулалттай цомог гэдэг юм уу. Бид нар нэг альтернатив тим рок чиглэлээр нь л хамгийн их зарагдсан CD-г нэг алтан бенз юмс шагнал авчихсан. Тий. Өгөөд өөрт ямар ч өлхөө байхгүй. Тэгээ санамсаргүй нөтлөн би нөгөө дүүгийнд орохгүй үү тэгээ цагаан сар орчвол ичлэгээ зулгачвал эргээл ингээ харсан чинь тэгээ нөгөө CD-ийн тавирууд тийм манай CD-ийн яг нөгөө мэрих юу гарах шууд мэдчихэж байгаа юм чинь. Хүүгээл суглаад авсан чинь нөгөө овлооч нь байхгүй. Гэтэ CD-ийн хайцтай юм. Аймар баярлалаа авчихсан. Тэгээ одоо яг тэр CD-ийг аваад. Усуд юм
судалдаанд гарснаас нь хойш бас ер нь өөртөө нэг авьяа судал энэ хайфаа шагаад юм гэдэг байхгүй шүү дээ. Дуусна. Тэр үед тэгээд нөгөө ингээд алдхаа болчихын гэж бид нар мэдэхгүй шүү. Одоо нөгөө хувилах хэрэг нь биднэрт биш нөгөө сонор биднэртэй сонор нөгөө сонортой гэрээс учраас сонорт байдаг. Тэгэхлээр одоо сонор маань үйл ажиллагаа төр ингээд зогсонгүй байдалтай болсон болохоор тэрийг ихэж хөвлөх хэсгийг бид нар мэдэхгүй. Хамтлаг маань ч цаашдаа юм хийсэнгүү те тарсан байх баг. Бараг тэрнээс ч 10 жил өнгөрч ш. Одоо үүрт бид нар хоёр дахь цомгоо гарна гэж боддоо ш. Тэр мөрөлдөд үү. Бизнес нэг гарах харах уу гэсэн. Тэгээд яг студид яг юу дууж ирсэн юм яг тэр юу дууртай бас тоглох юм бол гоё л доо хийжээс л бид нар тоглох юм гэж боддог. Уус бол бас урлагууд юм бол урлагч тэр бид нар тийх ус тавьдаг тий. Баруунд ямар хөгжмийн урсгал чиглэл одоо модонд орж ин тээ шиний юу гарч ин өнөөдөр шууд Монголд нэвтэрч энийг залуучууд хурдан хүлээж авч ин тийм ээ. Тэрийг ойлгодог хүмүүс их болсон байна. Энэ нь бол одоо энэ айтрын цонхтол холбоотой л гэж ойлгож байна. Яг тэрхүүтэй юм цомог байж ич тий одоо гүүр болж ич нэг тийм юмас байдлаас нөгөө байдал руу шилжсэн юм уу тий. Бишний олон жилийн дараа ч гэсэн хүмүүс бидний бас айцуд ч юм уу дүүмэр гэсэн гээд хадаа цомог юм их гой цомог болсон гэдэг ингэж хэлсэн дүүжсэн. Хамгийн сүүлд сүүлдээ бодсон их олон сонсдог тий. Тэр үедээ баг магтаал юу гэзаа нэг 10-ыг сонсдог байсан бол одоо баг 100-ыг сонсох байх шүү. Strings болж исэн акустик тоглолтод шүү дээ. Тэрийг бас үзэл бас боох гэж шал өөр байсан. Тэгээ одоо ч гэсэн одоо баг тийм хөдлөг байхгүй. Эхлээд яг тэр хайсан шоколад гэдэг дуу гал сонсох тэр ихний нэг бадаг. Тэгээл дахилт хүртэл тэр их нэг хугацаанд л яг ингээл нэг ч юм хосдож байгаа хөөхтэй тэр чинь л. Одоо бол угсаа нэг тиймэрхүү самуу баг ер нь гараа үдээ. Миний бодлоо сонсч үзэх хүмүүс байхын бол цахир шуу сонгийг заавал авч сонсч үзээрэй гэж зөвлөмөрөө. Тэгээд ерөнхийдөө бол бараг л Монголын нилэн л хамгийн сайн цамгуудын нэг л гэж бодож байна. Сүлжээ өчрөх төвтэй сумих гэрэлтэй.